Жилийн зэргийн 245 дугаар ангийн Ахмадын хорооноос 2025 онд хийсэн ажлын тайлан. Ахмад хэлчүүдэд чиглэсэн үйл ажиллагааны талаар бүгд найрамд Монгол Ард улсын Баатар Бэгзийн Геваны нэрэмжид Жилийн зэргийн 245 дугаар ангийн Ахмадын хороо нь 2025 оны гүйцэтгэлийн төлөвлөгөөнд 40 ажил төлөвлөж, биелсэн 34, биелээг 6, төлөвлөгөөг 85%-тэй хэрэгжүүлэн 12 бүлэг 125 зүйлтэй дотоод журмыг 2025 оны 1-р сард Ахмад хэлчдийн хурлаар хилэлцэн баталж хэрэгжээлийг хангуулан ажилласан. Хаврын тэргүүн сар цагаан сарын баярыг тохиолдуулан Ахмад хэлчидээс 2025 онд 60 насны ой тохиосон Ахмад хэлчин Барянжав, Отгон сүрэн, Төмрөө, 70 насны ой тохиосон Ахмад хэлчин Батсуур нарт дотоод журмын дагуу хүндэтгэл үзүүлж, хувцас шатхууны албанд халуусны эрхлэгч, бугаагч, эндүүдэгч, ойдолчин, өсчин албан тушаалуудад ажиллаж байсан Ахмад хэлчин Төмрөөгийн хөдөлмөрийн алдрыг ангитай хамтран тэмдэглэсэн. Жилийн зэргийн 204-р салбарын түүхт 50 жилийн угтаж Ахмад хэлчин Батсуур, Пүрөвд орж, Бат Эрдэнэ, Барянжав, Жамсранжав, Нямжав, Батсөх, Дуламжав нарыг оролцуулсан дурсамж нэвтрүүлэг хийж Ахмад хэлчидэд хүргэсэн. Хөдөлгөөн ба эрүүл мэнд аяны хүрээнд 2025 оны 1-2 дугаар сарын 7 хоног бүрийн Бямбагараг бүрийн ангийн спорт зал фитнес төвд дасгал хөдөлгөөн хийж, сагсан бөмбөг, гар бөмбөг, ширээний теннис тоглуулж нийт 25 Ахмад хэлчинг хамруулсан. Цасны баяр 2025 арга хэмжээг Чандман улаан ууланд зохион байгуулж, нийт 30 Ахмад хэлчинг оролцуулж, хээрийн амтад цай, төрөл бүрийн уралдаан тэмцээн зохион байгуулж, шагнаж урамшуулсан.
Бүгд Монгол Ард улсын Баатар Бэгзэн Иваны нэрэмжтэй Хэлийн цэргийн 445 дугаар ангийн төвөгт 50 жилийн ойг өгтөнд Ахмадын хорооноос үе үеийн ахмад хэлчдийн алдар гавья хөдөлмөр бүтээлийг сурталчлах зорилгоор үл тасрах түүх нэвтрүүлэгт 30 ахмад хэлчин оролцуулж түүхийн дэвтэрт 52 ахмад хэлчний түүх бичиж алдаршуулсан. Монгол улсад автотээврийн салбар үүсэж хөгжсөний 100 жилийн ойн хүрээнд ангийн техникийн албанд ажиллаж байсан албаны дарга Ахмад тээвэрчид ажилтан нарыг оролцуулсан замд гарын нэвтрүүлэгт 27 ахмад хэлчин оролцуулж тэдний алдар хөдөлмөр бүтээлийг сурталчилсан.